Увс аймгийн Тэс сум хоол оролцогч аймгийн Алдар туяач Даваагийн Бадарчиг үрий. Яруу найрагч Нимбугийн Баянмөхийн шүдэг Хөгжмийн зохиолч Дас зэвгийн аялгуу Югзэр Хэр дуугаан өргөн барьж байна. Хүлээн авноо. Тоцлон тоцлон цахилна Үсэн эзний айсхан Мөлмөс дуржил үзэгдэнэ Нарны шаргал тосон Бохторж босон үлдэнэ Надамштэмний ходоан Зангэрсхийгэ тосоно Алтар-алтар тулгадыг Эхэн эхэн давихна Арай бөтэн гүй хүрдлох Югзэр хэри мара Өгдір хэр ажына Үдім шаргал хүндіг Огшо-огшо цахилна Үсін хүхтін гайцанд Байрый мэшэ додорно Үлган хонгар досун Дүрян гайса додорно Үрсун олдны үханд Айхус хэгэд ирне Алтар-алтар тулгадыг Эвхэн эвхэн давы Өгдір хэр ажына Уя-уяны мөрдің үрсін-үрсін темі Хурдан, уйсын зүткелгі гүлдіне Зулдарш тасыра хачнаң, зуза дарын доқталына Туны тэцгі сайткіндің, аңқысхийгі тоқсарына Алтыр-алтыр тулғдыйг, эвхін-эвхін давихна Арай бөтін бүй хүрдлох югзір хэрі мара Дерін-дерін сайткігі, дүсін-дүсін дүйдіне Дәсәрінің тастырсаң, өктір хер ажына Алтыр-алтыр тулғдыйг, эвхін-эвхін давихна Арай бөтін бүй хүрдлох, өктір хері мара Дәрін-дәрін сәчкейге, дүсін-дүсін дүйдіне Дәсәрінің тастырсаң, өктір хер ажына За та бүхний өмнө Увс аймгийн Тэс сумын харьяата Увс аймгийн Улаангомсомоос оролцож байгаа аймгийн Алдар туяач Даваагийн Бадарчихыг уулзуулж байна. За тайцсан дээр одоо үнэхээр үзэгчдийг дөргиосон бүхий бүргээ донслогсон үнэхээр сайхан дуулаад гараад ирлээ гэж бодож байна. На баярлаа. Гоё хүлээж авлаа. Би баяртай байна. За одоо хизээ язны одоо бас нэг олон тайцсан дээр гараа сурцсан хүн гэдэг бол одоо шал ондоо юм. Тийм ээ. А Даваа ах маань Бадарч ах маань бол одоо уралдсан уралдаан тэмцээн болгондоо одоо бол дид болон тэргуун байрыг эзэлсээр ирсэн. Тийм учраас одоо энэхүү тэмцээнд маань хүртэл одоо бас шилдэг 25 игнэнд багтаж чадсан. Тэгээд энэ удаад явж ирэхэд танаас тусаж тэмцсэн нутгийн зон олон тийм ээ. Одоо бас дасгал сургуульд хийлгэсэн одоо бас багш нар байгаа. Тэр багш нартай хандаж үргэлжлэмээр байна. За нутгийнхаа зон олон бол намайг дэмжсэн бүх хүмүүстэй намайг тусаж дэмжиж бас надад багшилж явдаг Гавиат Жавзма багштай баярлалаа гэж хэлмээр байна. За үнэхээр зэрэгт бол бүх өргөө бол тэр чигээрээ сайхан хүлээж авсан шүү дээ. Одоо олон тайзан дээр гарч ирсэн хүн бол одоо сайн тайзан дээр бол сандраагүй шүү дээ. Би сандраагүй гайгүй. За одоо хэдхэн орны дараа бас шүүгчдэр дүн гаргах гэж байна. Ер нь бас хүлээл догтлон хэрэг байна. Одоогдлоо байлгүй яах вэ? Энд чи одоо 3 сарын турш манай Монголын сайхан уяачд, хэмэрлэг уяачд ингээд цогт сайхан сайлгын сэтгэлээр
өөрөө ха чадвараараа сайхан өрсөлдлөө. Эм бол гоё байлаа. Надад маш гоё санагдчихэв. За тэгэлгүй яг үнэхээр 500 гаруй шилдэг уяач нар тундаас одоо шилдэг 25 шалгарсан. Одоо сайхан залуучуудтай одоо энэхүү энэ жицэн өрсөлдөнө гэдэг бол яхарахгүй бадарчих юм аа одоо гавь юм аа. Тийм болохоор одоо таны цаашдынх нь уран бүтээл өндрөөс өндөр амжилт хүсье. Уяа эвлэг морь хурдан байгалт. Баярлалаа. За